Гэхдээ одоо бид нар чинь хийх ажил зөндөө байгаа шүү дээ. Засгийн газарт. Тэгээд засгийн газраа өргөжлүүлээ ажилуулах юм уу, огцруулах юм уу гэдгийг хурдан шийдээд төр засгийн ажлыг хийлгэхгүй бол одоо бүх яамд юу болох юм бол гэдэг харах маягтай байна шүү дээ. Ер нь ажил бол илнээл цалгардж байна. Өвөл айсаа гэдэг шиг өвөл ирж байна. Утаа ирж байна. Одоо энэ талхгүйрлбудаа тийм бензин шатхуун түлш энэ үйлчлэлтийн бэлтгэл юу болж байгаа. Тэгээ энэ асуудлуудаа анхаарал хандуулах биш хамаг энерги улс төрийн тулаанд зарцуулаад байна л да. Тэм учраас өнөөдөр одоо жишээлбэл өнгөрсөн 7 хоногийн тов дараалалд бол оруулаад Баасан гарагт төрийн байгуулалтын байнгын ороо үргэлжлүүлээд чуулганы уралдаан байхаар хурдан шийдэхэр байсан. Тэгээ өчигдөр амралтын өдөр бүтэн сайнны өдөр хуралдаад захимаар хуралдаад энэ өнөөдрийн энэ ерхий сайдын өгцрүүлэх асуудлыг нэмж ийн л да. Тэгээд даваа гарагт өнөөдөр төрийн байгуулалтын байнгын ороо чуулганыг 4 дахь өдөр лөө хийж байгаа. Ягаад өнгөрсөн 7 хоногт нэг өдөр байж болоод байсан юм. Одоо энэ 7 хоногт голтой 3 өдрийн зайтай байгаад байгаа. Ямар учиртай, ямар зорилготой. Төрийн ажил чинь төрийн ажил шүү дээ. Парламентын ажил бол парламентын ажил. Ардын намын хурал биш. Тэгэхээр ардын намын ямар байгаас үл хамааран энэ төрийн ажил хурдан явах хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаарт өнөөдрийн тов дараалалд Монгол Улсын их хурлын 67 гишүүн гар үсгээ зураад өгсөн. Хурлыг даргаыг өгцрүүлэх асуудал орж ирэх ёстой. Яагаад оруулж ирэхгүй байх юм? 67 гишүүн гар үсэг зураад огцор гэж шаардлага өгсөн шүү дээ. Хуулиараа 64 хүрсэн бол энэ асуудлыг шууд хэлцэх ёстой. Яагаад хэлцүүлэхгүй байх? Тэгээд энэ төрийн бүтэц энэ төрийн одоо шийдвэр гаргах бүтцийг намынхаа зодоонд ашиглахаа болооч гэдэг. Тэгэхээр өнөөдөр бол ерхий сайдын асуудлыг ярих хэвээр, их хурлын даргын асуудлыг ярих хэвээр. Ингээд бүх асуудлаа мухарлаад ажиллаа хиймээр байна монголчуудаа. Ирэх баригчтай. Тэгэхээр ер нь арчилсан намын бүлгийн шийдвэр бас тодорхойгүй байгаад ч ер нь арчилсан нам энэ асуудлыг дэнслэх гол хүчин болж байгаа гэдэг. Ер нь бүлгийн шийдвэр яаж гарахаар ах шүүгээ намын даргын хувьд бас тодорхойгүй байдал ажиглагдаад байна л да. Таны хувьд энэ тал дээр ямар харсвартай? Яг манай бүлгийн дарга бол одоо арчилсан намын дарга. Тийм учраас арчилсан намын бас улс төрийн зөвлөл гэж бий. Арчилсан намд үндэсний бодлогын хороо бусад одоо шийдвэр чиглэл өгөх эрх үүрэг бүхий бүтцүүд бий. За дээр нь одоо бүлэг дотор нь 42 гишүүн бий. Тэгэхээр эднэрийнхэн урдуур орж одоо арчилсан намын бүлгийн дарга, дээр нь арчилсан намын дарга бол ямар нэг байр суурь илэрхийлэх бол үнэхээр хүнд байгаа. Боломжгүй. Хинч үсэн юм байна. А нөгөө талд бүлгийн шийдвэр бол гараагүй байгаа. Яа бүлэг яасан бэ гэхээр эхлээд их хурлаар өргөн барьсан тал талын асуудлууд өргөн баригдаад нэг цаастаа болоод гэсэн. Тэр нь өнгөрсөн Баасан гарагийн өдөөс хойш ингэ шийдэгдээд явж байна. Одоо даваа гараг одоо 10 цагаас бүлэг хуралдана. Бүлгээс шийдвэр гарна. Тэгээ ямар шийдвэр гарах вэ гэдгийг бүлгийн 42 гишүүн олонхын саналаараа гар өргөж шийддэг учраас төрүүлж хэлэхэд бол тун эргэлзээтэй байна. Зөв би хувийн бодлоо бол хэлж байгаа. Аль алинд нь хариуцлага тооцсон. Монгол ардын нам 100 хоног гэж байхгүй. 3300 хоног байна. Тэгэхээр одоо энэ асуудал яригдаад байгаа гэмтэргүүд, ахтар гэмтэргүүд хоорондоо дэлгэлцээд байна шүү дээ, тийм. Нэрийг шалгуулах ёстой. Тэднийхээ ард гарах ёстой. Тэгээ Монгол ардын нам 100 жилийн түүхтэй нам хүний нөөц бол хангалттай бий. Дараагийн хүмүүсээ твшүүлээ засгийн газраа дангаараа байгууллаад ингээ явцгаа гол нь ажиллаа хиймээр байна.